Сайн байцгаана уу хүүхдүүдээ. За манай өнөөдрийн шидэт харандаа булан эхлэхэд бэлэн боллоо. Ингээ оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Дянанд. За сургуультай ангиа танилцуулж. 24 дэх сургуулийн 2-ын анги Аз хэлэг багш сурж байгаа. Орж иржээ. Та нар чи нөгөө уралдаанд оролцоод тэгээ байр эзэлсэн хүүхдүүд байж байгаа тийм ээ. Уралдааныхын шагнал нь энд байж байна. Шидэт өнгө компани захирал одоо хүүхдүүд ээлтэй аав нь одоо ингээд уралдаан зарласан байна тийм үү? Зураач хүүхдүүд баяр эзэлсэн. За ингээ ийм сайхан онцлогтой хичээл эхэлж байна, нэвтрүүлэг эхэлж байна. За дараагийн хүүхэд нэр нь хэн блэ? Гантүр. Гантүр орж ирсэн. Дараагийн хүүхэд Гэ сарангоо. Сарангоо. Дараагийн хүүхэд Гигэн жаргал. 4 5 настай дәүлөө манай нэвтрүүлэгт орж ирж исэн тийм ээ? Тий. Чан зорж исэн. За дараагийн хүүхэд За аялгаа. Аялгау одоо цаатан бүжгээр одоо бэлэг барина. Үзэгч хүүхдүүдтэй. Дараагийн хүүхэд Гигэнгэл. Гэгэн гэрэл гэсэн ийм зураат сайхан хүүхдүүд орж ирсэн. За одоо бидний зурхыг хараарай. Манай телевиз үзэгч хүүхдүүд бас дагаа зураарай. За ингээд фалмастраа суглаад бэлтжинэ. Яг энэ дээд дээхэн талаас ийм нэг үйл ялэг номон зураасыг шулуун зураасыг жаах ингээд дугуйруулсан хэлбэртэй ийм явчихна. За доошогоо ингээд сүүлд нь юу зурж байгаагаа хэдүүлээ гаргаад ирнэ. За ийм дүрсээр бол баавга, арслан, заан одоо ерөөсөө ямар ч амьтныг зурж болдог. Үхэр тийм ээ. Гэхдээ бид нар тийм юм зурхгүй аа. Өнөөдөр үсийг нэгтээ гаргачих. Манайд өнөөдрийн хичээл дээр зураач охтууд их олон байгаа учраас багш нь яаж вэ? Ийм хүүхдийн үсний хэлбэрийг гаргаад ирлээ. Эндээсээ доод хацар хэсгийг яг ингээд ингээ холбочихно. Охтууд нэг ийм гоё үсээ засцсан байдаг тийм ээ. Оо, модны хөрх малгай өмсөлчнө. Ийм. Толгойн хэлбэр бол гараад ирлээ. Одоо яг уу хүзүү хувцсных нь зах гарч ирж байна. Оо одоо эн чинь биш үү? Ингээл явчих. Бид нар яасан? Хөгжилтэй яг анимашн хөөрхөн ийм хүүхдийн дүр бүтээж байгаа юм. Оо харманда гараа хийцэн нэг хүүхдийн гар нь гараад ирлээ. Доош зах нь яваад энд хоёр товчтой их хөөрхөн тийм богино хувцс өмссөн хүүхэд бай. Аа тэгээд ийшээ гараа даллаад ингэж нугалдраад тохоогоор нугалдраад сайн байна уу? Хоёрын гангийнхаа гэд ингээд зогсож байгаа. Тэгээ энд хөөрхөн богинохон юуп байгаа маа. Одоо бид нар хэлбэрийн л дүрсээр гаргаж ирээ яваад байна шүү дээ тийм ээ. Хөл бол ийм ээ. Ингээд хийчихнэ. Зургийг ойлгож ирүүл их гоё. Тэгээ аль болохоор хөгжилтэй уран гоё гаргаж ирж байвал өө ийм бас нэг гуталтай. Одоо нүдийг нэгээд ирэхээр гоё болноо. За гутал бас жаахан том байвал их хөөрхөн харагддаг. Юбкын судалтай дөрвөлжин шоо хийтэй. Энэ өнгөөр ялгаавдахад их гоё харагдана. За энэ талын кармагинэч тийм ээ. За одоо юу үлдэж байна? Энэ дундаас нэг ийм хөөрхөн чих цугуйж ивэл бас их хөөрхөн харагдах гэдэг. Чихээ ингээд албатчих. Энэ үс жаха ийм уртай үйл гоё юм биш. За ингээд хүүхдийн маань хэлбэр гараад ирсэн. Хамгийн чухал юм энэ нүд. Нүдээ ингэж явуул их зүгээр шүү. Ингэж. Энийг давхарлах нь зөв. Ягаад гэвэл энэ эмэгтэй хөвгч яг уу соримоос их хурдтай байдаг тийм ээ. Зөө энд нь ингээл номон зураас их томоор ингээ хийчих. Нүд том байх тусмаа хөөрх харагддаг. Ягаад гэвэл бид нар шинэ аним хөөрхөн орчин үеийн хөөрхөн хүүхдийг зорж шít. Хамар ердөөл энэ. За нүдийн их хөөрхөн хийчихвэл тэгэл одоо энэ болно доо. Энд номон зураас. За зураг зурж байгаа гар хийвэл бас гоё тийм ээ. Эсвэл зурсан зургаа хажуудаа үзүүлж байгаагаар хийж ивэл бас болно. Нэг үйл явдал орж ирнэ шүү. Ам бол ерөөсөө энэ номон зураас шүү дээ. Хар нүднийхээ дээгүүр нэг давхарлаж. Ингэж. Тэгээд энд яг хөмсөг ороод ирэх нь. Цугаж явах нь шүү дээ. Оо. Ингээд яг уу. Та нар зураач хүүхдүүд учраас зураач хүүхдийн гоё өөртөө тааруулсан хувцсаа яг уу зохиогоод өмссөн ийм хөөрхөн хүүхдийг ингээ гаргаад ирж байна. Энэ энд жаахан зузаа өгвөл энэ үсний цаатлын хэсэг жаахан тодруулаад ингээ өгч. За ингээд хувцас юугаа бол өөрсдөө өнгө өгөөд сайхан зохио. Энийг багш нь чөлөөтэй өгч. Тийм ээ? Ямар ч малгай байд. Манай охтууд чи ямар өнгө голдуухай хэрэгэлдэг вүлээ. А энэ дээр ганцхан нүүрэн дээр нь багш нь өнгө өгнө. Хацрыг ийм цагаан гэл лантай. Энд нь бас цагаан үлдээгээд байгаа шүү. Хамран дээр нэг ийм тийм ээ? Эрүүний доос сүүдэр хэсгийг хөмсгийн хавцаа ингэж өнгө өгөөд үсний энд яг уу завсарна. Ягаа өгөөд чихэн бол яг уу битүү ингээ бодчихно. За энийг тодруулах гол юм нь болохоор нүд. Нүдээ бид нар шүү дээ. Борон гавчул яадаг. Эсвэл улбар шар байж болно тийм ээ. Гэрлэн дунд нүдэн дунд чи их гялаан гаргаж игвэл их гоё болдгийг. Орон зайтай болж харагддаг. Гэрэлтэй. Оо, наашаага нүд нь тодроо дүрлийгэд ирж байгаа биз? За үсээ хэдүүлээ ямар ч өнгөөр өгч болно. Та нар өөрсдөө тэр хөөх ягаан цэнхэр одоо юу ямар өнгө байдгийг те тэр өнгөөр авчих. Багш нь бол одоо нэг ийм өнгө авчих. Ягаад гэвэл эн чинь зохиож байгаа бидний аним хөөрхөн дүр шүү дээ тийм ээ. А энэ хоёр янзын будаг тавьчихсан байгаа. Нэг нь акриликийн будаг, нэг нь фломастер. Аль ч өнгөө сонгоо будж болно. Өөрсдийнхээ дуртай өнгөө хэрэглээрэй, будгаа хэрэглээрэй. За ингээ үс будагдаад ирэхлээр яах вэ? Сайхан болно. За ингээ будангаа хэдүүлээ яадаг үлээ? Энэ акриликийн будгаа хар хүрээ энэ зураастай хүргэлгүүгээр ингээ будчих хэрэгтэй. Их гоё тод сайхан будаг, усан будаг, акриликийн будгийг одоо ингээд фломастер болгоод ингээ гаргаад ирсэн. Биерэн ийм будаг байж байгаа. За ингээд тодроод ирж байгаа биз? За өгсөн энэ хувцсыг бол одоо явах вэ? Малгайг бол одоо нэг ийм өнгөр. Манай охтууд ч одоо иймэрхүү өнгө хэрэглэдэг шүү. Тийм ээ? Та нар бол одоо өөрсдөө зохионо гэсэн өнгө тийм ээ? За ингээд. Хөл өнгө өглөө энэ гарын өнгө өгчлөө. За ингээд тодорд ирчих. Энэ өнгүүдээ бол өөрсдийнхөө гоё төсөөллөөр өнгөө гаргаад гоё үзэмжтэй хийж яг хөөхт маань ингээд бүтгэнэ шүү дээ. За энэ тохой нугал, өвдөг нуглах энэ хэмжээгээр энийг ингээ хөдөлгөөнд оруулахад яг янз бүр болгоход бол одоо комик зураг зурж болно, аним дүрээ хөдөлгөж болохоор ийм дүрийг гаргаж ирж байна шүү дээ. За энэ дээр нэг хээ өгсөн дээрээ энэ октооч их модны хувцас өмсөн шүү дээ. Гой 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 гой. Энд чи нөгөө алгалуулаа бодчихлаар ийм юмнууд чи их гоё болдог тэр. Ингээд энийг бодчих. Эрээн болтой байх нь шүү дээ. Шойт. За гоё. Үсээ бол өөрөөсөө сонгоорой заяа. Зарим хүүхдүүд чи ягаан өнгөөрч бодчихл байдгийг. За ингээ анандаас ананд дуутай ирсэн үү шүлэгтэй ирсэн үү? Дуу. Дуу юу? За нэг сайхан дуугаад эхэлж. Багш нь ерөнхийд нь гараад байгаа. Хай. Хачин гоё болж байна. Аргагүй зураач хүүхдүүд байна. За ананд шүлэг уншин шүү дээ. Одоо. Тий. Одоо шууд. Үзэг барьсан турхан арт минь өв холбоо харгийг заасан. Багангийн багшаа баярлаа. Балчирхан би чинь бичиж сурлаа. Багангийн багшаа баярлаа. Балчирхан би чинь бичиж сурлаа. Аа Багангийн багштай би хайртай. Ган төр юутай ирсэн? А. Онсгой нү? Энэ ган төр их сайхан зурдаг хөөхдөг бай. За яах вэ? Чи зургаа сайхан зурчих заяа. Сарангой юутай ирсэн? Дуу юу шүлэг үү? Онсгоо. За. За энэ дээр чи одоо явчих гээд идэв багш. Бууж өгчих гээд идэв. Анхан дуутай холоо дээрээ тэгээд тэр юу вэ? Хонх. Хөө биш үү? А байж гараа. Бити хэлээрэй. За за. Бодон бодон бодол төрн сан сан санаа төрн. Хон хон дуутай хонтой дээрээ дэгээтэй. Дахиа. Нохой. Йоо, гурав дахь дээр арай хийж бууж өгсөнгүй. Таалаа шүү. За, гэгийн жаргал. Эрэг дээр элээр галгуур эргэлдэж байна. Эргэлдэж байгаа элээр галгуур яаж байгаа элээр галгуур. Өө би барахгүй. Ястай гоё юм бэ. Эрэг дээр элээр галгуул багш нь бартдаг. Цээжилж ийсэн бол төхөөлөл байх тийм ээ. Эрэг дээр элээ хэрэг галгуу руу яасан гинэ? Эргэлдэж байна. Эргэлдэж байна. Эрэг дээр элээ хэрэг галгуу руу эргэлдэж байна. Бодж гин үү? Бодж гин үү? За. Баярлалаа гэгийн жаргал да. Аялгуу юу тэрс? За. За, бодон бодон бодол төрөн шүү. Санан санан санаа төрөн шүү. Хэцүү баясаг бол бууж өгнө шүү болох. Ясан дотор мөнгө, мөнгөн дотор алт тэр юу вэ? Аа. Мөнгөн дотор алт тийм ээ. Аа юу? Авдар. Авдар дотор ч мөнгө алт гэдэг. Үгүй. Аа биш үү. Аа ясан тийм ээ. Тэгээ мөнгөн тэгээ дотор нь алт гэхэлтэй чинь үү штэ. Дахианы зулцэг. Өндөг. За за. Зулцэг гэж хэлэхгүй штэ. Сайхан ойсго таасаа аялгаатай. Амжилт хүсье баярлалаа. Гэгэн гэрэл юу тэрсэн? Шүлэг. Бас онцгой шүү. Шүлэг. Ойсгоо сайгаад идэв. Бууж өгчих гээд идэв байхгүй. За, шүлэг авчиж. Ургал бүгдийг хадааж, усны шуудыг утааж, ахлахын дуунийг халаад алтан намар идэг. Зургуйл намайг оруулж, зөрөгч болгодог намар, амттай эмчээр олгож, ам дөрөгдөг намар. За, сайхан шүлэг байна. За 24 дугаар сургуулийн 2-ын анги авиаслаг зураач хүүхдүүдийнхээ бүтээлийг танилцуулна. Та нар чи ямар сэдвтэй уралдаан зарласан бэлээ? Өө зүйт. Шидэт өнгө гэж шидэт харандаа шиг бас адилхан ийм ойролцоо нэртэй, ийм сайхан хүүхдтэй хэлтэй. Аав Далай жамц гэж компанийн захирал, шидэт өнгийн компани захирал тийм ээ. Ном их хүүхдүүд зориулж бүтээдэг. Ийм аав санал тавиад одоо ингээ сайхан шагналан гардуулах гээд хүүхдээ оролцуулж байна. Энэ урилгыг манайх сайхан хүлээж авлаа. За тэгээд одоо Анандаас эхлэе. Ананд авиаслаг зураач Анандынхаа бүтээлийг үзнэ. Дараа нь шагналан гардуулна хэвлээ, тийм ээ. Нөгөө хүүхдэд дээлтэй аав гарч ирж шагнал гардуулна, тийм ээ. За ийм сайхан агшин эхэллээ дээ. За Анандын зураг төрөхөд бэлэн боллоо. Багшийнхаа хэлдгээр нэг хажуу талдаа ингэж бариад зураг харуулчихна, тийм ээ. За, андаас эхэлчих үү. За, фломастераа. За, тэр. Ямар гоё өнгөлөг гэж санана. Энэ бол ёстой яг нэг Google-ийн киноны одоо дүр гэдэг чи одоо яг ингэж гарч ирж байгаа юм да. Тэгээ эн чинь Монгол хүүхэдтэй, энэ хүүхэд ингээ хоршоод олон хүүхэд дунд хөгжилтэй сайхан зуны улирлаараа адал явдал дундуур аялж байгаа сайхан комик дүрийг бүтээсэн шүү. Ийм өрнүүлж энэ дүрээрээ гоё зураг, ном бүтээгээрэй заа юу. За, ингээд сайхан зураг зурсан Анандаа улам их амжилт хүсье. За, нүрийг харуулчихтай тийш. Энэ хүүхэд зурсан шүү. За, дараагийн зураач, авиаслаг зураач Ган төрийнхэн зургийг үзнэ. Гоё доо. Дээшээ харуул, дээшээ жаахан барьчих. Тэр. Ийм гоё уран дүрслэлтэй. Гоё дүрийг бүтээсэн уран зураач Ган төрдөө амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Сарангоо. За, Сарангоо гэх юм гоё. Жигдхэн. Аргагүй бол одоо шилдэгүүд орж ирсэн байна да. Нэг ангиас ийм олон зураач төрнө гэдэг чинь багш нь бол бахархаад маршгүй. Сарангоодоо амжилт хүсье. Сарангоогийнх нь нүрийг харчтай зураач хүүхдийнхээ. Чи чинь ямар мэргэжилтэй болно гэлээ? Зураач. За. Баярлалаа, Сарангоо. Энэ хүүхэд зурсан шүү. Дараагийн авиаслаг зураач манай нэвтрүүлэгт 5 настайд орж исэн, тийм ээ? Тий. Гэгээн жаргал зураачийнхаа бүтээлтэй танилцъя. Их өвөрмөц содон ийм гоё дүрийг гаргаж ирж байгаа. Өнгө тэр үснийх нь ийм хөгжилтэй, хэтрүүлэгтэй, ийм хөөрхөн гоё дүрийг гаргаж ирсэн. Гэгээн жаргалдаа улам их амжилт хүсье. Сайн загвар зохион бүтээгч болоорой. Дараагийн авиаслаг зураач, эмч, бүжигчин Аялгуугийнхэн зургийг үзнэ. За, тэр. Гоё үз. Ийм сайхан нөгөө акриликэн будгаар нүүрийг битүү будсан чинь бүр их гоё болж шít. Энэ будаг нь өөрөө их гоё будаг байгаа юм аа. За, ингээ сайхан зураг дүр бүтээсэн, маш гоё уран гоё дүр бүтээсэн Аялгуудаа улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Гэгэн гэрлээ. За, жигдэхэндээ манай хүүхдүүд. Тэр ийм хөөрхөн дүрийг ингээ гаргаад ирж байгаа. Одоо бүгдээрээ шүү дээ. Гэгээн жаргалдаа амжилт хүсье. Бүгдээр ингээд зургууд дээш нь ингээ нэг харуулчих та. Аялгуу зургуудаа ингээд дээшээ барьчих. Оо, тэгэд. За, тэр. За, 24 дугаар сургуулийн 2 ангийн ангийн өнкрүү сэдв зургийн уралдаанд шалгарсан хүүхдүүдийн бүтээлүүдэд ингээд тодорч байна. Маш сайхан зураг зурсан хүүхдүүдтэй улам их амжилт хүсье. Тэгээ урийгаа хэлчих. Ном ном уншаарай. Номын нөхөр болоорой. Зураач болоорой. Өнкрүү шүлгэрээр сэдэв зураг зурсан. Хүүхдэд ээлтэй эцэг их шидэт өнгө компани захирал Далай жам цахыгаан үрж бэлгэн гардуулнаа одоо энэ 6 хүүхэдтэй. За, ингээд таныг үрж байна. За, ингээд хөөрхөн хүүхдүүдтэй дахин дахин баяр хүргье. За, баяр хүргэе. 24 дугаар сургуулийн 2-ын Г ангийн хүүхдүүд байгаа юм. Тэгээ би энэ хүүхдүүдийнхээ дунд зургийн уралдаан зарлаад Сэдв нь өнкрүүш Өнкрүүш өнкрүү шүлгэрийн сэдв өгөөд өнкрүү шүлгэрийн сэдвээр зураг зурулсан. Тэгээд эхний 3 байранд 6 хүүхд шалгаруулж өнөөдрийнхөө нэвтрүүлэгт оролцуулж байгаа юм. Дараагийн тусгай байрны 6 хүүхдийг бас дахин оролцуулах хэрэгтэй юм байна маа. За, ингээд Тэгээд анги дундаа, тийм ээ? хүүхдүүдээ анги дунд, анги дотроо. Анги дотроо. Тэгээ хүүхдүүдээ одоо нэвтрүүлэгт оролцуулж, урамшуулж ийн дахиад компанийнхаа зүгээс номын бэлэг гардуулъя. За, нэгдүгээр байранд Гигэн жаргал орсон. За, баяр баяр. За. Хоёрдугаар Манай байранд найруулагч Бэгзээ найруулах сайхан Гигэн ая гэрэл. тавьчихнаа. Хэн Гигэн хоёрдугаар гэрэл. барих? Хоёрдугаар байр. Хоёрдугаар Гигэн гэрэл орсон. Хоёрдугаар байранд Аялгуу орсон. Аялгуу. За. Гуравдугаар байрны гурван хүүхд Сарангоо. Сарангоо. За. Ган төр. Гаан төр. За, энэ дунд ерөөсө маш олон ном байна да. Таны гаргасан Тийм, манай шидэт өнгө юунаас гаргасан? компаниас Хоёр гаргасан хичнээн ном байна. Зүгээр би ингээ багцтаад ингээ харуулчих. Ер нь бол олон ном байд юм а. Энэ хүүхдүүдтэй бас байнга би номоо өгч идэг байхгүй юу? За, манайх Тэгээ одоо ном өгч идэг болохоор өгөх ном болтгоо байчаад байгаа юм. Манайх номтой нөхөрлөе гэсэн үрээ зарлцсан. Тэгээ танай компаниас манай хүүхдэд зориулж бас ийм сайхан ажил зохион байгуулаарай гэж хүсье. За, байн За, хамтарч оролцож байна. Тий. За, 3 дугаар байр Ананд. За, баяр хүргэе. За энэ дээр одоо манай нэвтрүүлгийн бэлэг бас орж ирж байна. Энийг бас хоёулаа гардуулчих. За. Тий. За, гэгээн гэрэлдэ амжилт хүсье. Давхар давхар бэлэг авчих штэ тийм ээ. Зургийн уралдаанд оролцсон. За. Тийм, зураг сайн зураад ингээд мундаг байхаар чинь ийм бэлэг их авна. Гоё юмд оролцсон. За, энэ бэлгийг өгье. Сарангууд амжилт хүсье. За, гам төрмөө. Одоо нэг нь юм бэлээ. Өө, Аялгау гэгээн гэгээн жаргал. жаргал. Амжилт хүсье. Манай авиаслаг хүүхдүүдийг одоо ингэж сайхан уралдаан зарлаж дэмжсэн хүүхдэд ээлтэй аав. Шидэт өнгө компани захирал Далай Жамс танд баярлалаа. За, баярлалаа. За ингээд Танай өнөөдрийн хотод бас ажлын амжилт хүсье. за баярлалаа. Олон олон хүүхдүүдийг ингээд сайхан урамшуулж байдагт баярлж харж явдаг шүү. За танд бас амжилт хүсье. Ингээд өнөөдрийн хичээл үгээр дууслаа. Дараа дахин уулзлаа. Баяртай. За, баяртай. Би чаднаа.